Буцаад ир, Маюра. Чи аль хэдийн хатан зүгийн шидэт эрдэнсийг авчихсан шүү дээ. Шидэт эрдэнс эрхшигч хадагтай цог хар муурын учрыг олчихно. Би зогсуулъя. Ямар нэг юм агич хаяа, Клой? Маюра көгөрэ хүр ирвэхэ рүү явж байх шиг байна. Чи сонголтондоо харамсахгүй. Хадагтай зохоо. Поле, зүгийг болж хувирцгаая. Флай! Хаашаа явчих вэ? Хадагтай зох намайг чадваргүй гэж бодох байх та. Надаар оролдох хэрэггүй шүү. Байрандаа зогсож бай. Чамаас асуулт асууя. Чамд хатагтай цохын царц байх таалагддгүү. Шидэт эрдэнсийг чинь буцааж өгөхийг хүлээгээд л. Ийм байснаас өөрийн гэсэн хязгааргүй хүчтэй байхыг илүүд үзэхгүй гэж үү? Гурван асуулт болчихлоо. Бидэнтэй хамт яв, Клой. Хүссэн үедээ хатан зүгий болж чи чадна. Хадагтай зох надад боломж өгсөн. Тийм болохоор би ч бас боломж өгнө. Чи шийдвэртэй харамсах болно. Харин чи л намайг дутуу үнэлсэндээ харамсах болно. Мөн өрөвдөлтэй шовоо минь. Энийг чинь би авчихвал юу болох вэ? Үгүй, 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 үгүй. Хаашаа зутчих вэ?